гэж санал нэг ингэж л хэлэх чинь л да. Одоо монголчуудын хамгийн өргөн хэрэглэдэг хүнс бол мах гурил хоёр. Тэгтэл одоо гурилын үнэ 40%, махны үнэ нь 15%, бусад бараа бүтээгдэхүүн сар бүр 1-2% өсөж гэнэ гэж байна. Тэгэд өрхийн орлогыг аваад үзэхэд 0.2% буурсан байсан бол одоо нийт орлого 0.7 гэд гүнхэр хэцүү шүү. Тэгээ цалин хөлс огт нэмэгдээгүй энэ сүүлийн 1-2 жил. Мэдээж гадаад нөхцөл байдал, геополитикийн эдийн засгийн бид нар мэд зөндөө ярьж ойлгож байна. Тэгтээ одоо ингээд бас нэг гайгүй болж шít. Засгийн газар ажиллаа хийлдэ. Ядахтаа энэ төсөв мөнгө нэмэх иргэдийнхээ одоо жишээ нь цалин хөлс энэ үн ханшийг бид зах зээлээ бодоод бууруулах боломжгүй гэвэл тэгвэл иргэдийнхээ энэ худалдаа авах чадварыг нэмэгдүүлэх тал дээр шийдвэр гаргалтай байна. Боловсчлон сай та. Та өөрөө юм хэлтэрэн хэлж байгаа нь үйлдвэржил 30 жил одоо Монгол Улс үйлдвэржилсэн орон бол чадаагүйгаас гол шалтгаан гэж байна. Үй үеийн энэ төр зэрэгт удаан байсан хүмүүсийн одоо энэ хор урших юм ба. Би нэг бас ойлгохгүй л та өөрөө бас энэ үйлдвэрлэгч хүн байсан одоо тэгээд төр шийдвэр гаргах төвшөнд ажиллаж байна. 70 сая малтай Монгол Улсын хүнс хөдөлгөөний хөнгө үйлдвэрийн яам махны үнийг тодорхой хэмжээнд бас нэг зохицуулт хийх тал дээр яг ямар арга хэмжээ авсан бэ? Авж байгаа бэ? Та энэ дээр нэг боловсчлон сайдаа маш тодорхой хариулт өгөөч. Зах зээл гэдгийг бид ойлгож байгаа. Угаасаа зах зээл жамаар явна. Тэгвэл эн чинь арай биш байгаад шүү дээ. Зохицуулт өгүүлгэдэд шүү дээ. Бид нар сая дээр би өөрөө Чингэлтэй дүүргийн нөө манайх 2-3 том зах байдаг махны зах мах. Бид нар ингээл очиход иргэдээс ч асууж байна. Махны худалдаачтнаас асууж байна. Хөдөөнөөс оруулж ирж байгаа нийлүүлж байгаа хүмүүсээс ч асууж байна. Чэнжүүдээс дамжиж байгаа энийг зогсоох гэдэг өмнө арга хэмжээ авдаг байсан. Одоо ийм байдлаар орж байна. Гэтэл эн чинь ингээл тедэр хүртэл янз янзын арга яриа л идэг. Тэгэд бодлогын яама нэг бодлогын арга хэмжээ амар шв. Би үн шууд болох гэж хэлээгүй. Эсвэл бодлогын арга хэмжээ авах хэрэгтэй. Та засгийн газарт ямар бодлогын арга хэмжээ авахар оруулж байна вэ? Нэгдүгээрт энд хариулт өгөөч гэж асуумаар байна. Хоёрт нь сая манай Монгол банкны ган үлзий маань хэлээлэн л дээ. Долларын ханш сарын өмнө 3510 байсан одоо долларын ханш 3470 байна. За нэг 40 долларын доллараа буурсан байна. Энэ 40 доллараар буурсан долларын ханшны бууралт жишээлбэл одоо өнөөдрийн энэ үн ханшийн өсөлтийг тодорхой хэмжээгээр бууруулахад хэзээ нөлөө үзүүлэх магадлал харагдж байгаа. Энэ тооцоог статистикийн газар та нар мань хамтраад хийж гэнэ үү? Хамтарч ажиллаж гэнэ үгүй юу? Шадар өрсөлтөнд хэрэглэгчийн төлөө газар гэдэг ингэ шүддггүй арсан байна л да. Хөрхи яваал ахшиг байгаа нэр алтан тариаг 5 саяар торгаал эргэл нөгөөх нь талхныхаа хэмжээг багасгаад юм уу эсвэл иргэдийн авах юм дээр мөнгө нэмчихнэ гэж хариулт өгөө сууж ах дуугаал байж гэнэ л да. Өнөөдөр бензин шатхууны үн нэг хэсэг тогтвортой байх, үн тогтворжуулах хөтөлбөр аваад дизелийн төс 92-аа буулгасан. Одоо тодорхой хэмжээгээр тогтвортой байна. Долларын ханш буцаад буурчлаа. Яг энэ үед тэр үн өсгсөн газрууд тэр чигээр нь тогтоочлоо ш. Энд хин хяналт авах юм бэ? Хяналт авах газар байхгүй юм аа. Монополийн эсрэг одоо хууль мөл гарах хэвээр боловсчлон сайдаа. Хин энийг зохицуулах вэ? Яг үнийг илгээд сая Солонгос улсад бензиний үн өсөх үед бара бүтээгдэхүүн дагаад өссөн байсан. Сая нефт бүтээгдэхүүний үн буурсан. Бүх аж ахуй нэгж бүх дэлгүүр хоршоно. Яг эргээд үнэ хэвэн байдалд нь буцааж авчирж яхад манай тогтсон л бол тэгээд тогтоод биш. Сая тэгж яа нүн одоо цаашдаа бууруулахгүй харах хэмжээ авах гэдэггүй. Буурах ёстой ш. Тэрвээ сая бензин шатхуун дээр уул уурхаан сайт нь нэмэгдэхгүй тогтвортой байна. Дизель төс 92 дээр бид тодорхой харах хэмжээ авж байгаа нөө цангалтай байна гэж байна. Долларын ханш буурлаа. Валютын нөөц 1 тэрбумаар нэмэгдлээ. Нүүрсээр ашиг аваа олж гэн гэн шилэн болгож гэн ил тод гэд энэ хулгаанаас зөндөө мөнгүүдийг оруулж ирч гэн годот гээ иргэдэргүй хамт арга хэмжээ хамт таш шурах авъя л да. Эдийн засгийн банкны хороон дарга гişүүд ингээд явла тодорхой арга хэмжээ авах гээд ингээд салбарын банкны хороон хуралдаа та нараас шийдэл хүсээд байна. Би л тэр энэ 2 цагийн энэ хурлаас нэг ч тодорхой юм хэлсэнгүй. Таны За одоо сая өн чим гişүүн бол одоо шудраг өрсөлдөөн хэрэгэлчийн төлөө газраас л асуулт асууж шít. Энэ шудраг одоо энэ үн өссөн юм нь аль нь тэр зах зээлийнхаа жамаар өсөөд одоо явчихсан. Зарим нь одоо тэр монополь янз бүрийн тэр өрсөлдөөн явагдахгүй тэнд гажуудал гараад тэгээд тэр үн тогтоочоод тэрнийг буулгахгүй байгаа юм биш үн дээр та нар ямар одоо шалгалт хийсэн бэ л гэж байна. За нэг номер ажлын хэсгийн номер. Нэг бана ойн шим гүшүүний асуултанд хариулъя. За шудраг өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газар бол үндсэндээ 8 хувьд бол хэрэгжилтийг бол улс орон даяар хангуулдаг. Энийний одоо гол 2 хувь бол өрсөлдөөний тухай хувь, хэрэглэгчийн тухай хувь. За өрсөлдөөний тухай хувьлаар бол нэгсэндээ шудраг өрсөлдөөнийг бий болгох, түүнээс урьдчилан одоо сэргийлж
одоо зах зээлийг одоо өргөдөх тийм зохион байгуулалтын одоо хуулийн зохицуулалт үйлчилдэг. За хэрэглэгчийн хуулиар бол худалдаа худалдаа авах харилцаа буюу бараа ажил үйлчилгээ авсан иргэдийн тэр харилцааг зохицуулсан л энэ хоёр хуулийн зохицуулалт үйлчилдэг. Тэгэхээр бид бүхэн бол эрэлт нийлүүлэлтийнхээ үндсэн дээр өртөг зарлагаар одоо тогтсон үн бий болохыг шаарддаг болохос биш, тухайн үнийг одоо их хүчээр юм уу буулгах тийм зохицуултууд бол өнөөдрийн хууль тогтоомжинд бол байдгүй. За өрсөлдөөний тухай бол 93 оноос хойш 93 он батлагдаж түүнээс хойш тэгэхээр одоо бид бүхэн би бас түрүүн дурдчихсэн. Зарим одоо тарифын зохицуулалттай аж ахуй нэгжүүд болон бусад одоо тэр үнийн асуудал дээр бид бүхэн бол худалдааны тухай хууль болон үн өртгийн тухай хууль дээр олон улсад энэ жишиг болсон том хуулиудыг бол хэрэгжүүлж батлуулах бол зайлшгүй шаардлага бий болж байгаа гэж үзэж байна. За энэ ч өнгөсөн та тодруулж нэмж асуух уу? За тийм долларын ханш буурсан гэдээ бусад хүчин зүйлүүд тэр үн өртөг нэмэгдэх үн Боловчлон сайд танаас асуулт асуулсан хариулна уу гэж байна. За боловчлон сайдын микрофон гээ. Оюунчмын гишүүний асуулт хариулъя. Оюунчмын гишүүн өргөн хэрэглээний барааны өсөлтөл тар ярьж байна л да. Ер нь бүхэл юмний Монгол өсчихэд байгаа шүү дээ. Энэ олон улсын байдал, тээвэр логистиктэй холбоотой, харин мах гурил бол хамгийн өргөн хэрэглэг гэдэг болохоор хүмүүс нар мэдээж эмзэг тусч байгаа нь ойлгомжтой. Махны үн тэр тусмаа одоо хавар болгоно үн өслөө гэж яригддаг. Ялангуяа ногоо гарахын өмнө энэ хаврын тарчиг цагт 4 сарын сүүл 5 сарын сард бол үн өсдөг жил болгоно шүү. Энэ графикт динамикаараа өсдөг. Одоо үхрийн мах бол дэлгүүр жижиглэнгийн үн 18-20 мянга тавина. Килограмм нь хоньны мах бол 13-15 мянга тавина. Бүр 19 онд 4 жилийн өмнө үхрийн мах 24-5 мянга хүрж өсчихсэнийг бас мартаагүй байх гэж бодож байна. Хавар. Харин махны үний эсрэг үнийг тогтворжуулах буулгах хийн тулд одоо бас нөөцийн мах бэлддэгэ. Энэ жил 12 аж ахуй нэгж 8000 тонн нөөцийн мах бэлтгэсэн. Улаанбаатарт 400 гаруй тэгэр одоо борлуулж байна. Өргөтгсөн худалдааг хагас сан бүтэн сайн болгонд одоо 40 цэгээр одоо борлуулж байгаа. Нөөцийн махныхаа одоо 30% ч одоогор борлуулаагүй байна. Тэгэхээр махны нөөцийн махны нөөц бол байгаа гэж ойлгож болно. Гурилан дээр бол одоо манай бие төрөнд хэлсэндээ өөрөө байхгүйсэн бах. Манай газар тариаланчд бол чадан ядан ажиллаж байгаа. Тэр бодааны үн өсөөд дахиад гурилын үн өсөж байгаа. Улаан бодааны үн. Улаан бодааны үн зохиомжтой өссөн юм ердөө байхгүй шүү. Бас манай гишүүд тэр өөрөө бас гурил удааны үнийг их сонирхдаг. Энэ хаврын тариалтын үед тариалан бид нартай цуг газар тариалан компаниуд төр очоод яваа тэдний үгийг сонсоод зовлон жаргалын бас нэг нүдэрэ харамаар байна. Тэгжээж энэ хиймэл үн өсгөж гэнэ үү? Одоо бодтой гурил удааны үн өсвөө гэдэг бас ойлгох байха. Газар тариалан компаниуд донд бол би түрүүнд хэлсэн тийм өргөө компани гэж байхгүй болч. Өнгөрсөн жил 22 онд манай улс нийт улаан бодайхаа 90% бол үндсэндээ дотоодсаа авсан. Одоо 10% нь бол намар ургац сураахын наа 1-2 сар Оросын холбооны улсаас улаан бодай авахд буудаан үн өшөө үнэтэй бодай авах гэж байна. Тэр үед төр зур бас энэ гурил удааны үн өсөхөд үүс хэрэг байхгүй. Ийм л байдалтай. Харин бид нар үндсний үйлдвэр дотооддоо газар тариалан хэрэгжилж байгаа тул да үдийд барьж байгаа шүү гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Манай бас одоо гаднаас үр бордоо урмал хамгаалын бос техник бүгд импортоор авдаг валют зарж энийг дагаад бас улаан бодаан үн өсөж байгаа маа. Тэгтэл Оросын холбооны улс хажуунаас дотоодоос үр бордоо техник шатхан бүгдийг авч байна. Тэгсэн мөртлөө гаагаас манайхаас 1-2 дахин илүү ургац авдаг мөртлөө улаан бодаа үн өндөр байна гэж боддоо манайхаас.
Тэгэхээр манай газар тариалжид бол улаан бодаа үнийг зохиомжтой өсгөх юм байхгүй, өсгөх өсөх боломжгүй угаасаа. Угаасаа горил бодааны үнийг зохиомжтой өсгөх бол энэ шодрог сөрслөнийхэн горилын үйлдвэрүүд зохиомжтой өсгсөн юм шиг бас ярих га ярьж бас нэг шанал шалгах хийсэл гэж хэлээ. ЦМЧ-ийг 2-3 компани биш шүү. Энд 10 гаруй компани үйлдвэрд ажиллаж байгаа. Зохиомжтой үн одоо хөргөдөх юм боломж бол байхгүй гэж. За тэр үн хөргөж байгааг бол одоо тэр шодрог өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газар бол одоо энийг сайн мэдчих хэрэгтэй да. За оюун чөнгөшөө нэмэлт асуулт асууя. Шодрог өрсөлдөөний энэ газрыг хилээд нь шүү. Ямар ч шийдвэр гаргах эргэцүү үед боломжгүй газар лөө бид нэндээс чичлээд явах үү. Засгийн газар маань л ажиллаа хийчихэ гэж хэлмээр байна. Би боловсруулалтын сайдыг ойлгож байна, амаргүй байгааг. Гэхдээ одоо та бол бас ч гэж энэ салбарыг мэддэг хүн жил болгол нэмэгдэж шүү. 19 онд 24-25 мянгаар нэмэж ирсдэг гэж суухын оронд ингэж нэмэгдүүлэхгүй байхын тулд дэм зохион байгуулалтаа арга хэмжээ авчиг гэд шахаад сууж ах ёстой мондөг хүн дээ та. Тэгээд уг нь одоо 10 их найдын хөнгөлтөө зөөл хөдөө аж ахуйг дэмжих сан, жидүүг дэмжих сан, тариалын эрхлэлтийг дэмжих сан. За тэгээд гал нөөтийн татвараас дандаа бид хөдөө аж ахуйн чиглэлийн газар тариалан эрхэлж байгаа компаниудыг дэмждэг гэтэл одоо нэг бүх компани өртөө байна гэдэг бол арай л байгаа байхгүй. Сая тэгээд хөгжлийн банкны асуудал болоход яасан бүхэл компаниуд нь зээл аваад өөр юм зарцуулсан зөвлөж гарч байна. Тариалан эрхлэлтийг дэмжих сангийг сая учраас сайд баахан зарлалаа. Бас шал өөр юм руу явцсан байна. Тэгэхээр би таныг бодлогын өөр арга хэмжээ авахгүй бол улс орон төцөө байх шиг гэдгийг